За намайг Серенгийн гал эрдэнэ гэдэг. Ам бол 6 эхнэр 4 хүүхдийн хамт амьдардаг. MGT Mining компани одоо үүсгэн байгуулагч. Ерөнхий захирал ажилтай. Яармагт гэр оролт өссөн л дээ. Тэгээ оюутан болох гээд ингээд яасан хөдөө аж ахуйн сургуулийн газрын кадастр инженерийн сургуульд хэлсгээр болоо тэнцээд бас сургалтын төлбөрийн асуудал үүснэ дээ. Тэр их бас амьдрал сайн го байсан л гэсэн. Аав маань бас бөөрийн хагалгаанд ороод нэг бөөр ахвалчихсан тийм ээ. Бас нэг тийм хэцүү хүнд цаг үе байсан тэр үед. Тэгээд бүх хүүхрүүдээ тоглол бяруунуудаа туугаад миний төлбөрийг төлөх гээд одоо Төв аймгийн Дүнсүм тийшээ хөдөө найлд үхрээ зарж ирсэн. Автар хоёлаа үхрээ явган туугаад би нэг 5 цаг өглөө гарцээ. 2 өнөг одоо хөдөөрөөр алхаж явсаар хагаад нэг айлтай байж үхрээ үхрнүүдээ зараад тийм миний төлбөрийг төлөх гээд ингээд явж ирсэн. Тэр цаг үед бас нэлээ сэтгэлд нэлээ хүнд тусдаг. Ихэн бодогдулс эцэг эхийнхээ цайны одоо хэд үхрийг зарж их сургуульд орж байгаа юм чинь их мэдээж хижээхгүй болохгүй гэсэн бас бодол хүсэл тэмүүлэлт төрж исэн юм аа. Тэгэл 4 жил дараалал одоо шилдэг оюутан болоод одоо Хямны хувийн үйлдвэрээс Хям удалдаж аваад ондог дугаан дээр ачаад Яармгийн одоо хүнсний дэлгүүрүүдэд Хямаар хангадаг гэсэн. 7 цагт босоод бүх дэлгүүрүүдээр ороод за танах өнөөдөр ямар ямар төрлийн хям хэдэн килограмм ахыг асуучдаг гэсэн. Бүгд надад амар итгэдэг. Хөөхөт байхад машин угаадаг байлаа. Тэгэл энэ дарга нарын машиныг хаяа зөвшөөрлөг угаацсан. Хаяа загнаолн. Талигач их хурлын гишүүн хаан ууг гишүүний машиныг угаацсан. Цонхон онгойлгоо машинд орж ир суусна. Намайг наашрга дуудаа. Чи миний машиныг угаасна. Тэгсэн ахаа гэсэн чинь за сайхан угааж ахын дамаа. Мөнгө өгсөн 1500 2000 төгрөг өгчөөс. Тэг амар урам аваа. Баярлаад өөс нөгөө нэг машиныхаа дугаарыг ингээд хэлэлцсэн. Тэгээд машины байн угаадаг гэсэн. Бүгд байхдаа тэгэл хэр таарсан ажлаа голлгүй хийчдэг байлаа. Янхны одоо бизнесийн гарах юм бол гэрээд харуул хамгаалалтын алба эрхэлж одоо үйл ажиллагаа эхлүүлж ил 19-20 настай тийм ээ. Залуучууд хамгаалалтын алба байгуулад уул орхон том компаниудын сонгон шалгуулалтанд ороод ингээд ялцсан. Ялаад гэрээ байгуулах болох гээд том компани удирдлагуудтай уулзах гэхээр нөгөө жоохон хүмүүстэй чи итгэж гэрээ хийхгүй хэцүү ахнараасаа гуйгаал та манай компани одоо хамгаалалтын албаны дарга болоод очиод гэрээ байгуулаад өгөхөд туслаач хамт яваад өгөөч гэж яваад сөвжлөлтөд төгөхөд байгаад төмөр замын тээврийн үйлчлэгийг бас сүүлийн жилүүдэд бас нэлээд төлөвөөр эрхэлж байна. Жилдээ нэг дунджаар 200 орчим тэрбум төгрөгний валютын орсолыг бас их орондоо төвлөрүүлж чадчихжээ. Улаанбаатар төмөр зам гэж одоо нийгэмлэг байгаа тийм ээ. Энэ нийгэмлэгт бас жилдээ бас нэг 30-40 орчим тэрбум төгрөгний бас орлого төвлөрүүлж бас чадчихжээ. Каталт дампууралтайс нүүр толжод байлаа. Бас бусад улсуудад бизнесээ булгаалгуулж ирсэн төвөгч гэсэн хамтрагч таач гэдэг юм ба тэ. Энэ төвөгч гэсэн бас байна л та. Одоо хэр оргийн хүндрэлэгч тоохоо болчихжээ. Улсаас ямар нэгэн дэмжлэг тусалж авч ирсэн төв байхгүй. Хин нэгнээс бас тийм шууд том хэмжээний хөрөнгө оруулалт дэмжлэг тусалж авч ирсэн төв байхгүй. Яг одоо бор зүрхээр гэж ярьдаг ч тийм ээ. Энэгээр л ажил одоо өдөө ялтал ингээд явж байгаа. Спортын буйнаар бас том хүмүүжил том одоо тийм төвчээр хатуужилтай бас хаана хүр зогсно тэр хүртэл л одоо явна гэж өөрийгөө одоо хурцд байж хичээдэг. Зорилго мөрөөдөл маань бол том л доо. Их орондоо илүү их том зүйл хийж хэрэгжүүлсэн тийм ээ. Үндэсний хэмжээний бас том одоо удирдахч компани удирдахч болохыг бас хүсэж мөрөөддөг.